ийм хариуцлагатай Монгол улсын зэвсэг түвшний командлалын ажиллаар энэ хүн томилогдож байна. За нэр нь болохоор Аюшин Ганбат. За туршлагатай олон жил цэргийн албанд ажилласан мэрэгжлийн бэлтгэгдсэн хүн гэж хэлж байна. Тэгэхэд одоо өндөр цэргийн өндөр цол хэрэгнтэй генерал хүн юм байна. Тэгэхээр бид нар одоо эмэгтэй гişүүд бас ээж хүмүүс юу хэлэх үү гэхээр сүүлийн үед бол одоо сэтгэл эмзэглүүлсэн мэдээлэл мадаа энэ ардын айрам цэрэг хүүхдүүд маань их тохиолдож байна. Тэгээд одоо шалтгаан нь өөрөө амьрагдсан гэдэг ийм юм хэлдэг. Тэгээд зураг хөргийг харахаар одоо харж болохгүй юм хүнд шархцсан, гимтсэн байдалтайгаар байна л да. Тэгэхээр одоо зэвсэг төвчний ерөнхий командлагч болж байгаа хүн хамгийн түрүүнд энэ цэрэг хүүхдүүдийн маань амь нас аюулгүй байдлыг батлан даах хэрэгтэй байна. Тэднэрт маань хоол унднаас эхсүүлээд өмсөх зүйхээс нь ахуулаад хүмүүжих одоо сурах тэр одоо орон байрнаас нь ахуулаад бүх талд нь хамгааллыг одоо бий болгох хэрэгтэй байна. Одоо ямар хэмжээнд байдгийг. Бусад орны одоо юунаас сарахад, туршлагаас сарахад бид нар явж байгаад уулздаг, үздэг анги орон суцаар нь орж утсан. Хангамж маш сайтай, хоол ундан ч гэсэн бас өндөр калоритой илчлэхтэй юм байт юм л. Тэгээд тусгай батальон байна. Жирийн цэргүүд байна. За тэгээд далайн цэрэг, одоо энгийн цэргүүд гэдэг олон янзын цэргүүд байт юм лээ ш. Тэгээд тэр бүгдийн хангамж нь тус тустай дээд зэргээр одоо тэр төрн тэр ард түмнийхээ хүүхдийг хүүхдүүдээ яг аав шиг нь хамгаалж байгаа. Жичгэн бэртэл автал дор нь одоо эмнэлэг сувилал болт тариа болоод ингээд арга хэмжээг наваад өгд юм байлээ. Тэгтэл бид нар өнөөдөр тийм анхаарал харамжийг энэ одоо дөнгөж ээж аваахаа гэрээс өрөөс гарсан тэр залуу хүүхдүүдтэй үзүүлж чадахгүй байна. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө маш энгийн бөгөөд ээж аавын сэтгэлээр энэ хүүхдүүдэд хандах хэрэгтэй байна. Ийм хүсэлтийг би бас танд маш их захиж хэлэх гэсэн. Тэгээд энэ цэргүүдийнхээ залуу цэргүүдийнхээ төрөл бүрийн одоо зориултаар энхийг сахиулах зориултаар явж байгаа энэ цэргийн болсон хүчнийхээ нөхцөл байдлыг дээд зэргээр сайжруулж ялангуяа тэр ажлын байран дээр одоо тэр орчинд нь дарамтлах, дарангуйлал бий болох, хүчирхийлэх энэ процессыг хийсэн хүмүүстэй хатуу тэмцэж тэрийг бүр ор үндсээр нь таслан зайлуулах хэрэгтэй. Яагаад тэгж хүний жоохон хүүхдүүдийг одоо хүүтэн зогсоож нойр хаалгүй гүйлгэж задаж нүдэж ийм байдал гаргадаг байна. Энийг л одоо та бүр үндсээр нь таслах ёстой байна. Тэгээ эргээ тантай бид нар нэг уулзах байх, ажлын тайлангийн сонсох байх. Тэр үед бид нар одоо цэргийн ангиудад ямар нэгэн хэмжээний ийм хүчирхийлэл дарамт ами алдсан дарамтанд орсон ийм юм сонсомооргүй байна. Тийм учраас таныг энэ дээр маш их анхаарч ажиллахыг хүсье. За, болд гэшүү. За, баярлалаа. Тэгэхээр Ганбат генералыг